За сайн байцгаана уу? Та бүхэнд Уур Ардын намын 100 жилийн ойн баярын мэндийг хүргье. Юуны өмнө намайг энэ хүндтэй хуралд бүх ярих хэрэг олгосонд маш их талархаж байна. Энэ хуран цугласан та бүхэнд баярын мэнд хүргье. За Уур Ардын намын 100 жилийн ой бол маш чухал гэж миний хувьд бол үзэж байгаа. 100 жилийн өмнө манай өвөг дээдэс энэ намыг байгуулсан. Харин 100 жилийн дараа энэ нам тасраагүй, унтраагүй хэврээ явж байгаад манай өвөр Монгол үндэстэн мөнх байдгийн нэг бэлэг тэмдэг гэж миний хувьд бол үзэж байна. За энэ намын ачаар бид тийм ээ 100 жилийн өмнө яаж тэмцэж, эрх чөлөөний төлөө тэмцэж, тэмүүлж байсныг бид мэднэ. Өнөөдөр энэ намын ачаар өвөр Монголыг хөтөлж, эрх чөлөөнд хүрэн гэж миний хувьд бол итгэж байна. Харамсалтай нь олон улсын хүчний харьцаа, геополитикийн байдлаас болоод өвөр монголчууд эрх чөлөөгөө олж чадсангүй. Өнгөрсөн хугацаанд бид нар юу тохиолдсныг хэн болгоо мэднэ, дэлхийд даяар мэднэ. Энэ талаар би ярихыг хүсээгүй юм аа. Харин өнөөдөр дэлхийн ертөнц эрс өөрчлөгдөж байна. 1945 оноос хойш байгуулагдсан өнөөдрийн яалтын тогтолцоо бол ер нь нурах тийшээ хандаж байгаа, хүн болгоо мэдэрч байгаа. Тийм учраас энэ нөхцөл байдал тохиолдож манай өвөр монголчууд ямар гаргалаа, гарс байна. Энэ талаар бид нар ярилцахыг бол миний хувьд бол маш их хүсэж байна. Яагаад бэ гэхээр энэ манай өвөр монголчууд жижиг үндэстний хувьд бол энэ гаргалаа, энэ нөхцөл байдлыг ашиглаж байж тийм ямар нэг ирээдүйг бид нар хүлээж байгаа. Түүнээс биш бид нар ийм экзэгтэй бүс тийм нөхцөл бол бид нар хүчээр үзэн гэл бас хэцүү. Тийм учраас бид нар энэ олон улсын харилцааны баланс дээр бид нар бас ямар гаргалаа байна. Бид нар тэр өрөөл хайгуул хийх ёстой. Өвөр ардын намыг тийм ээ хэрхэн зөв ажиллагаа, хэрхэн зорилго тавих талаар бас ер нь нарийн нөхөстэй ярих нь бол чухал гэж миний хувьд бол үзэж байна. Өвөр монголчууд өнөөдөр бол тийм ээ маш хүнд байдалд амьдарч байгаа учраас бид нар энэ байдлаас гарахын төлөө ямар бололцоо байна, ямар гарс байна, бид нар энэ хурлаар бас нарийн ярих ёстой гэж миний хувьд бол хүсэж байна. Түүнээс гадна манай өвөр монголчуудын талаас тийм ээ олон улсад хэрхэн дэмжлэг авах, ямар байгууллагатай холбогдох энэ талаар бас ер нь ярих ёстой гэж үзэж байна. Түүнээс биш зөвхөн өнгөрснөө тийм ээ геноцид ийм байна, тийм байна яриад өнгөрөх биш. Би ирээдүй рүү харах ёстой. Ирээдүй бол тийм ээ бид нарын өмнө үл мэдэх маягаар хүлээж байна. Гагцхүү бид нар хэрхэн тэмцэж, хэрхэн тэмүүлж, хэрхэн хүчээ нэгтгэгдэл байдаг гэж миний хувьд бол үзэж байна. Тийм учраас энэ хурал бол зөвхөн оюун тэмдэглэх хурал биш, харин ажил хэрэгч өнгөрсөндөө цэг тавьж ирээдүй рүүгээ хандаг тийм хурал болоосай гэж миний хувьд бол хүсэж байна. Энэ хуралд миний зүгээс бол өндөр амжилт хүсэж энэ оролцож байгаа бүх хүмүүст ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа анхаарал тавьсанд.